Сэтгэлийн тайзнаа Увс 100 100 жилийн он арга хэмжээний хүрээнд хийгдэх ажлын товч танилцуулга мөн хүрэлцэн ирсэн, өргөдөн ирсэн та бүхэндээ зориулж мэндчилгээ дэвшүүлнэ хэмээн Увс аймгийн засаг дарга ноён Сэмжидийн Бачаргал таныг тайзнаа өрн дуудъя алгадаши. Сайн байцгаана уу, эрхэм хүндэт Увс нутгийн уугуул иргэд, ахан дүүс ээ. Та бүхнийхээ энэ өдрийн амар мэндийг айлтган мэндчилж байна. Өндөр уулсаа өргөн хөндийгөө Увс нуураа түшиглэн өссөн Увс нутгийн уугуул ахан дүүс. За, минь одоо Увс нутгийн аав болон ээжээрээ бахархан явдаг Увс нутгийн одоо хойч ирээдүй болсон урьсаад та бүхнийгээ бас Монгол улсын аль ч аймаг, аль ч суманд, Улаанбаатар хотод аль ч салбарт ажилласан авьяас билэг арга ухаанаараа амжилт гарган аж төрж байна гэдэгт Увс нутгийн уул уус гал голомтоо сахин сууж байгаа 85 мянган ахан дүүс нь бас итгэж найдаж харж явдаг шүү гэдгийг бас илэрхийлж хэлэхийг хүсэж байна. За, ингээд 2025 онд Увс аймгийн түүхэнд 100 жилийн ноён баяр тохиож байна. Тэгээ энэхүү баяр наадмыг хэрхэн яаж бэлтгэл хангаж зохион байгуулахаар төлөвлөж байгаа талаар та бүхэндээ бас аль болох товчхон мэдээлэл хийе. За, Увс аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Баттулга дарга сая хэллээ. 2024 оны 12 сард бас аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хуралдаанаас тогтоол гаргаж ажлын хэсгийг одоо Увс аймгийн засаг дарга миний би ахлахаар одоо нийтдээ 13 ажлын хэсэгтэйгээр байгуулж өгсөн. За, бид бүхэн бас бэлтгэл ажил зохион байгуулалтаа Увс нутагтаа хийгээд үргэлжлүүлээд Дархан, Эрдэнэт, Сэлэнгэ аймгийн нутгийн зөвлөлүүддээ бас ажлаа танилцуулаад тэднийхээ санаа бодлыг сонсоод ингээд Улаанбаатар хотод нэгдсэн арга хэмжээгээ зохион байгуулж байгаа юм аа. За, энэхүү баяр наадмын арга хэмжээнд нийтдээ бол 13 ажлын хэсэг байгаа. За, энийг алгас дараачийн слайдаа явуулчих. За, 2 сарын 19-ны өдөр бид бүхэн бас Увс аймгийн төв Улаангом хотод нутагтаа аж тойрон амьдарч байгаа бас бизнес эрхлэгчдийнхээ төлөөлөл болон уулзаж хандивын одоо аянаа эхлүүлсэн. За, Увс аймагт бол нийтдээ бэлнээр 1 тэрбум төгрөг, за бэлэн бусаар бас 1.5 тэрбум гэхээр 2.5 тэрбум төгрөгийн хандив бол бас цугласан. Тий. За, минь одоо Дархан хот, Эрдэнэт хотод байгаа Сэлэнгэ аймгийн нутгийн зөвлөлөө бас цуглуулж хамтарч уулзсан. За, Дархан хотын нутгийн зөвлөл бол хандив босгоод босгосон хандиваараа бас Найрамдлын хот учраас Увс аймгийн Улаангом суманд байгаа Борт толгой бол Найрамдлын хөшөө юм байна. Тийм болохоор бид бүхэн борт толгойг тогтжуулъя гэж бас амлаж авч байгаа. За, Эрдэнэт хотын нутгийн зөвлөл бол бас хандиваа цуглуулаад тодорхой бүтээлч ажилд оролцъё гэсэн ийм саналаа гаргаж байгаа. За, дараагийн слайд бичи. Гүйлгдэг юм байна уу? За, нийтдээ Увс аймгийн энэ баяр наадмыг зохион байгуулахад давхар бас Увс аймагт Баруун бүсийн хурд 2025 морин уралдаан бас болох юм. Тэгээ энэ бол бас нэлээдгүй тийм том арга хэмжээ болно. Энэ уралдааны бас миний ойлгож мэдснээр бол түрүү болон айраг нь улсын баяр наадмын түрүү болон айрагтай бас адилхан эрэмбэлэгддэг учраас Монгол улсын бас өнцөг булан бүрээс уяачид бас очих юм байна гэж. Тэгэхээр шагналын сан бас нэлээдгүй өндөр болно. За, бид бүхэн бол шагналын сан гаргахдаа бол Увс аймгийнхан айхтар, Увс аймгийнхан мундаг учраас бараг түрүү болгон машинтай, түрүү бүхэн машинтай их сүртэй болно гэж бас яригдаад байгаа шиг байна. Бид бол тэгж зохион байгуулахгүй, хэт баярхсан тийм зүйл бас байхгүй. Гэхдээ бас олонний жишгээс доогуур орохгүй. Тий. Нийтийн жишгээр явна гэж төлөвлөж байгаа. Тухайлбал одоо. Бөхийн барилдааныг одоо зохион байгуулахад бол 125 сая төгрөгийн зардал гарна аа. Шагналт нь гэж одоо төлөвлөж байна. За өсвөрийн бөхийн барилдааныг 10 сая 500 мянга. Их насны морьдыг бол одоо бүхэлд нь 114 сая 700 мянгаар байлж болох юм аа. Энэ бол одоо төрүүлсэн морь бол нэг 25 сая төгрөг. А гэхдээ 40-д орсон морь бол 500 мянга байхаар ингээд одоо хойшоо бол бас бор уяачд бас гайгүй шагнал авахаар ингэж төлөвлөж байгаа. За их нас азарга бол бас соёолонтойгоо бол том 3 нас нь бол 114 сая 700 мянга байна гэж ингэж төлөвлөж байгаа. За тэгээ эхний хань дэвлэгчид тодорсон. Тухайлбал одоо өсвөрийн бөхийн барилдааныг бизнес эрхлэгч Цогоо гэж хүн байдаг. За тэр хүн ивээн тэтгэж байгаа бол их насны морийг бол одоо Монгол улсын алдарт уяач Бадарчийн Нурвасанбуу гэж аж үйлдвэрийн гавьяат ажилтан Увс аймагт бас бизнес эрхэлдэг ийм хүн байгаа. Энэ хүн одоо ивээн тэтгэж байна. За азарганы байр шагналыг бол Монгол улсын тод манлай уяач Монгол улсын бас аж үйлдвэрийн гавьяат ажилтан одоо Бичээрээн Далайгоо бас ивээн тэтгэж байгаа. За мөн одоо Бичээрээн Далайгоо бол гэр бүлийнхээ зүгээс ивээн тэтгэж байгаа. Манай улсын их хурлын гишүүн Батбаяр гишүүн маань бас энд бас оролцож байгаа. За мөн одоо соёолон насны морьдын уралдааныг бол Тоосхон уул компани захирал Даваажавын Алдар Ямбөгийн Баяраа гэж Увс аймгийн Түргэн сумын гаралтай ийм бизнес эрхлэгчид Улаангом сумд аж төрдөг. Тэгээ энэ хүмүүс бол одоо соёолон насны морьдын шагналыг дааж байгаа. За хязаалан насны морьдын шагналыг бол Зүүнговь сумын нутгийн зөвлөл хариуцаж авч байгаа. Зүүнговь сум бол бас хурдаараа алдартай, тэр дундаа бас дөнөн хөх гээд домогтой ийм хурд байсан. Тийм учраас одоо хязаалан насны шагналыг бол Зүүнговь сумын нутгийн зөвлөл маань бас хариуцаж авч байгаа. За шүдлэн насны шагналын бай шагнал 99 сая 700 мянган төгрөг болж байна. Энийг бол одоо манай Увс аймгаас сонгогдсон улсын их хурлын гишүүн Банзарагчийн Төвшин гэж хүн одоо бас амлаж авч одоо энэхүү одоо байр шагналыг гаргая гэж байгаа. За ингээд одоо дааг, сонгомол дээд, сонгомол дунд, сонгомол доод гээд одоо морьдын шагнал бол одоогоор бол тодорхойгүй байна. Жороо морины шагнал, хатираа морины шагнал бол бас Улаангом сумдаа эзэмдсэн. Тий. Түмэд нээлттэй хязгаар гэж компани захирал Лайхны Сэнгэ гэж одоо тээвэрчдийн холбооны тэргүүн хийдэг ийм хүн байдаг. Энэ хүн бол бас жороо морины шагналыг хариуцаж авч байгаа. За сур харвааны шагналыг бол Дүүрэншин компани үүсгэн байгуулагч Баянсангийн Бямбажаргал гэж Увс аймаг дахь төрийн банкны эрхлэгч захирал гэдэг ийм хүн хариуцаж одоо байр шагналыг гаргаж байгаа. За шагай харваа 36 сая 700 мянга болж байгаа. Энийг бол одоогор хандивлагч тодорхойгүй. За нийтдээ Увс аймгийн баяр наадмын бөх, морь, сүрийн харвааны шагнал нийтдээ 1 тэрбум 171 сая 300 мянган төгрөгийн шагнал гарах юм. Зохион байгуулалтын зардал орохгүйгээр. Тэгэхээр 1 тэрбум 171 сая 300 мянгаас ихэнх нь бол одоо ингээ хандивлагчид нь тодорцсон. Одоо бол харин бөхийн бай шагнал 125 сая хандивлах эзэн тодроогүй. Даага 99 сая 700. За мөн сонгомол 3 нас шагай харваа гэсэн ийм уралдаан тэмцээнийхэн шагнал бас тодорхойгүй байгааг бас та бүхэн анхааралдаа авахыг хүсэж байна. За дараагийн. За ер нь энэ баяр наадмыг дагаж зохион байгуулалтын бас нэлээдгүй зардал гардаг. За мөн одоо энэ баяр наадмын үеэр одоо шууд дамжуулалт хийгдэнэ. 100 жилийн ой медаль хийдэг юм байна. Бас ахмад буурлуудаа 100 жилийн ой медаль, дурсгалын медаль өгдөг. За мөн 100 жилийн ойн тэнгэрийн тэмдэг хийнэ. Ойн ном бүтээх, хэвлүүлэх зардал гарна. Энэ 150 сая гэсэн. За энэний одоо 100 сая хэвлэлийн зардлыг нь бол одоо улсын их хурлын дарга Амар баясгалан дарга Увс аймгаас сонгогдсон учраас Соён принт гэж гэр бүлийнхээ компаниас бас ивээн тэтгэж байгаа 100 сая төгрөгийн. За мөн одоо Увс 100 баримтат кино. За зөвхөн одоо наадамд зориулсан зардал байж болохгүй, хүүхэд залуучуудад чиглэсэн бас ажил хийх ёстой. Бидний ирээдүйн өсвөр багачуудад зориулсан одоо Увс аймгийн түүхийг харуулсан комик ном хий гэсэн ийм санаа байна. За мөн одоо залуучуудад зориулсан TEDx Увс гэдэг ийм форум нэвтрүүлгийг хий гэсэн ийм санаа байна. За энэний зохион байгуулалтыг бол одоо Улсын их хурлын гишүүн Энхбатын Болормаа гишүүн маань одоо хариуцж байгаа. За мөн одоо брэнд дүр бүтээх, AR көтөж хэрэгжүүлэх, за баярын үеэр ажиллах бүрэлдэхүүний хувцас, хэрэглэл, урамшуулал,. Хиргас нуурын харт ирмэцд одоо бас нэг фестивал цувралаар зохион байгуулъя, аялал жуулчлалдаа зориулаад онлайн урлагийн тоглолт зохион байгуулъя. За хойшоо гүйлгээрэй. Гэх мэтчилэн одоо тэгээд одоо баяр наадмын нээлтийн үйл ажиллагаа хий, баярын хурлын хүндэтгэлийн концертын арга хэмжээ тусдаа хийж таарч байна. Нээлтийн шоу, нээлтийн орой шоу хийн, хаалтын орой дахиад нэг шоу хийж таарч байна. Хүндэтгэлийн хүлээн авалтын зардал. За ёслол хүндэтгэлийн үйл ажиллагаанууд бас нэлээд гарна. Нийтийн хэв журам сахиулах үйл ажиллагааны зардал 380 сая. Бэлэг дурсгалын зардлууд, за минь одоо энэ баяр наадмыг зохион байгуулах одоо зохион байгуулалтын үйл ажиллагааны зардал 450 сая. Мориных, бохих, сурын харваа, за минь одоо худалдаа үйлчилгээний асуудал, жорлон, хог хариуцсан ажилтнуудын цалин гэх мэт. За ингээд соёлын үйл ажиллагааны зардлууд, мэдээлэл PR сурталчилгааны зардал, бусад зохион байгуулалттай холбоотой зардал гэх мэтчилэн. Нийтдээ нэг 24 нэр төрлийн зардал гарч байгаа. Баяр наадмыг зохион байгуулахад 6.3 тэрбум төгрөгийн зардал гарч байна. Тийм. Шагнал нь 1.2 тэрбум, баяр наадмыг зохион байгуулах одоо урлаг, соёлын болон материалын бус зардлууд бүгд нийлээд 6.3 тэрбум. Өөрөөр хэлбэл 7.5 тэрбум төгрөгийн төсөвтэй ийм наадам болно гэж бид бүхэн бол төлөвлөж байна. За зөвхөн одоо баяр наадам хийгээд өнгөрөх биш, бас увс нутагт юу үлдэх юм бэ? Баяр наадмын үеэр та нар бас ажил хийгээч гэдэг ийм санаачилгууд бол бас орон нутгийн иргэдээс, за минь одоо увс нутгийн уугуул суугуул иргэдээс бас нэлээдгүй санал гарсан. За энэхүү ажлын жагсаалтыг бол одоо та бүхэндээ бас танилцуулъя. За бид бүхэн бол яг улсын болон орон нутгийн төсвөөс бол тодорхой түвшинд бүтээн байгуулалтын ажлуудыг бол хийж байгаа. За үүнээс гадна энэ ч одоо улсын төсвийн ажил юм байна. Одоо манай аймгийн одоо цэнгэлдэх хүрээлэн гэж ярьдаг одоо энийг бол бас ингээд засаж тохижуулах шаардлага байна гэж байгаа. Одоо бол бас хэтэрхий тийм шороо бургасан тохижилт муутай, байгууламж нь сайхан юм байгууламж байдаг. Үндсэн хийц нь. Тэгэхээр энийг бол сайхан ногоон байгууламж бүхий ийм байдлаар бас засаж тохижуулъя. Энэ 1 тэрбум төгрөгийн төсөв гарах нь гээд. Тэгээ энийг бол барилга уйтаагуултын сайдын багцаас одоо манай улсын хурлын гишүүн Цогтгэрэл гишүүн маань хөөцөлдөж бас шийдвэрлэж байгаа. Тэгээ одоо энэний ажил нь бол одоо дулаарахаар эхэлнэ. За дараагийн ажил. За минь одоо энэ төв цэнгэлдэхийн гадна одоо бол шороон зуруустай энэ зогсоол байдаг. Энэ зогсоолыг бас бүхэлд нь асфальт бетоноор хучиж бас сүүлийн үеийн бас нэг олон жил ашиглахаар юм чанартай сайн зогсоол хийе гээд нэг 3.5 тэрбум орчим төгрөгийн төсөвтэй ийм ажлыг төлөвлөж байна. Тэгээ энэний ажлыг бол манай улсын хурлын гишүүн түлш эрчим хүчний сайд Чойжилсүрэн сайд маань хөөцөлдөөд ерөнхийдөө санхүүгийн асуудлыг шийдвэрлэж байгаа. За дараагийн ажил. За Улаан уул руу явах Аршаан чиглэлд бол одоо шороон замтай байгаа. Увс аймгийн одоо ард иргэд Увс нутгийн уугуул та бүхэн Увс аймагт очихороо Аршаан дээрээ очиж нэг аяга аршаан уудаг ёс бүр тогтцсон, тийм ээ. Тэгэхээр энэ замыгаа бол бас засмал зам болгоё. Асфальт бетоноор хучъя гэдэг ийм санаачилга гаргаад зураг төсвийг нь хийцэн саналаа хөргүүлсэн 3.4 тэрбум төгрөгийн зардал гарахаар тооцож байгаа. Гэхдээ энийг бол одоо манай аймгаас сонгогдсон их хурлын гишүүд маань хөөцөлдөж байгаа. Бас бүтэх хэсгийг нь одоогоороо шууд тодорхой хэлж мэдэхгүй байна. За дараагийн ажил. За баруун тойргийн зам гээд гурилын үйлдвэрийн уулзвараас одоо дээшээ эргээд одоо энэ наадмын талбайн хажуугаар өнгөрөөд урагшаа ингэж орж ирдэг ийм зам байгаа. Энэ замын асуудал санхүүжилт нь бас 3 жил дараалаад хуваагаад тавьчихсан, замаа хуулаа хийцэн. Хусаад авцсан хуучин замыг нь. Тэгэхээр одоо энэ баяр наадмын үеэр жоохон төвөгтэй нөхцөл байдал үүсгэхээр ийм эрсдэл гарсан. Тэгээ энийг бол одоо ингээд шийдвэрлэж өгөөч гэж одоо улсын их хурлын гишүүн Чойжилсүрэн, улсын их хурлын гишүүн Заяабалал нар бол хамтраад энэ асуудлыг төсвийг нь урагш татаад одоо баяр наадам эхлэхээс өмнө энэ одоо замын одоо барилга үсрэлтийн ажил дуусах юм зохион байгуулалт санхүүжилтийн асуудлыг шийдвэрлэж өгсөн. За. За ерөнхийдөө бол одоо Улаангомбо доторх одоо хагарсан зам, замын тэмдэг, тэмдэглэгээ гэх мэтчилэн одоо 1.1 тэрбум төгрөгийн өртөгтэй ийм ажил зам засварын ажил хийгдэхээр байгаа. Энийг бол аймгийн авто замын сангаараа бид бүхэн орон нутагтаа ингээд шийдвэрлээ явж байгаа. За Улаангомбын гэрэлтүүлгийн асуудал байна. За баяр наадам болж байхад одоо сүүлийн үед одоо улс орны хөгжил дэвшил одоо гэрэлтүүлгээр бас нэлээд тийм олон нийтийн анхаарал, жуулчдын анхаарлыг татдаг болсон байна. Тэгээ нийтдээ бол нэг 2 тэрбум төгрөгийн төсөвтөө гэрэл түлгийн ажил энэ жил хийгдэн, зураг төсөв нь хийгдсэн. Тэгээ энэ асуудлыг одоо манай эрчим хүчний сайд, Чойбалсүрэн сайд маань бас ажлыг нь хөөцөлдөөд бүтээж өгсөн. За, Улаан маань бас ногоон байгууламж нэлээн дутагдaltaй. Та бүхэн бас аймгийн төвөө мэдж байгаа. Тэгэхээр бол бид бүхэн нэг аймгийн төсвөөсөө 1 тэрбум төгрөгийг ногоон байгууламжийн ажилдаа ингэж төсөвлөө тавьчихсан. Зураг төсвийг нь хийлгэчихсэн. Тэгээ одоо энэ зун одоо газар шорооны ажил эхлэхээр энэ ажилдаа орцгооно. За, дараагийн ажил. Улаан номын одоо нийтийн талбайнуудыг засварлах, тохижуулах ийм ажлууд бас байгаа. Зураг төсвийг хийгээ бэлдсэн. За, Улаан сумынхаа төсвөөс бас нэлээдгүй асуудлыг шийдвэрлэж байна. Заримыг нь бас өөр эх үүсвэрээс шийдвэрлэхээр одоо бас санал тавиад ингээ явж байна. За, манай аймгийн морь барааны газар энэ жилээс өнгөрсөн жилээс эхлээд шинэ морь барааны газартай болсон. Та бүхэн одоо Увс нуур руу очиж урд нь морь барааны газар очдог байсан бол энэ жил Наранбулаг сумын нутаг дэвсгэрт одоо шар үрдийн хажууд гэсэн үг л дээ. Ийм газар одоо шинээр одоо морь барааны газраа 1 тэрбум төгрөгөөр тогтчуулнаа. Энэнийхээ төсөв санхүүгээ аймгийнхаа орон нутгийн төсвөөс бид бүхэн шийдвэрлэсэн. За, хур хугны асуудал байна. Манай аймгийн энэ хур хуг бол нэг 50 орчим гаа талбайд тархсан, зундаа шатдаг. Тэгээ шатсан нутаа нь аймгийн төв рүү орж ирдэг. Нэлээн нэмэх цэгцгөө болцсон ийм асуудал байгаа. Тэгээ энэ асуудал дээр бол аймгийн төсвөөрөө манай аймгийн хурлын төлөөлөгчид ярилцаад 750 сая төгрөг төсөвлөж өгсөн. Энэ хавар одоо бид бүхэн энэ ажилд орцгооно. Хогоо цэгцэлнэ. Хуучин орчуулгын газраа цэгцэлнэ. За, мөн шинээр орчуулгын газрыг бас бий болгоно энэ жил тий. За, дараагийн. Ер нь энэ камержуулалтын асуудал бол маш их анхаарах ёстой асуудал байдаг юм байна. Ялангуяа төв суурин газар. Манай аймаг бол нэлээд хоцорч явдаг энэ дээр. Тухайлбал одоо энэ баяр наадам болохоор 100 мянга орчим жуулчин ирлэн гэхэд хамгийн багадаа мянган халаасны хулгайч ирнэ шүү гэдэг сануулгыг бид бүхэнд бас өгч байгаа. Тийм болохоор бид бүхэн Увс аймгийнхаа төвийг тэр чигт нь бүхэлд нь ингээд камержуулалт хийхээр одоо энэ хавар ажилдаа орж байгаа. Бэлтгэл ажлаа хангацсан. Төсвөө аймгийн төсвөөсөө баталсан. Тий. Ингээ ямар ч байсан ард иргэдийнхээ амгалан тайван амьдрах, тийм ээ. Бас мөн одоо аюулгүй амьдрах энэ нөхцөлийг нь бүрдүүлж өгөхөөр одоо камержуулалтын ажлыг энэ жил цэгцэлж наадмаас өмнө ашиглалтанд оруулнаа. Улаан гумыг бүхэлд нь оруулж байгаа. За, дараагийн слайд. За, минь одоо зөөврийн тайз дэлгэцүүд, хөгжим хэрэгсэл, гэрэл түлэг, театрын тоног төхөөрөмж гээд нэлээдгүй ийм зардлууд бас гардаг. За, нийтдээ 4 тэрбум төгрөгийн ийм шаардлагатай ажил бол одоо санхүүгийн асуудлын бол одоо манай улсын хурлын гишүүн Чойбалсүрэн сайд мөн хөөцөлдөөд ерөнхийдөө бүтээсэн. Одоо худалдан авах ажиллагаа нь явагдаж байгаа. Улсын төсвийн хөрөнгө оруулалтаар энэ ажил хийгдэнэ манай аймагт. За, Увс аймаг очисон хүн болгон Увс нуурандаа очдог. Улаангом Увс нуурын чиглэлийн засмал замын барилгын ажил энэ хавар эхэлнэ. 2 жил дамжиж хэрэгжинэ. Тий. 2 жил дамжиж хэрэгжинэ. За, юудаа ч энэ хавар бол ямар ч байсан нэг сайжруулсан зам дээгүүр явчих болоо гэж бид бүхэн бас горьдож байгаа. Хэрэгжүүлэгч компанид нь бол одоо ажил нь эхлэхээр бас шаардлагуудаа тавина. За, энэ бол саяны ярьсан асуудлууд бол улсын болон орон нутгийн төсвийн хөрөнгө оруулалтаар бид бүхэн одоо шийдвэрлэх ийм ажлууд байгаа. За, одоо хандивлагч та бүхэндээ хандаж дараах ажлуудыг бол санал болгож байгаа юм аа. За, Увс аймаг руу ирэхэд одоо анхны сэтгэгдэл угт хаалганаасаа эхэлдэг. Тэгээ угт хаалга бол бас нэг аятайхан байх ёстой гэж үзээд урд нь бол яг 2010 11 онд билүү 12 онд нэг хаалга босгосон байдаг. Нэлээд муудсан гэдгийг та бүхэн мэдж байгаа. Тэгээ энэхүү хаалгыг бол одоо харт харанхуйтай хувьцаат компани захирал аж үйлдвэрийн гавьяат ажилтан Дармын Сурмаажав гэж хүн байгаа. Та бүхэн таних байх. Тэгээ энэ хүн бол 1.2 тэрбум төгрөгөөр компаниасаа санхүүжилтийг гаргаад хандиваар одоо урд талаасаа орох угт хаалгыг нь одоо хийж хэрэгжүүлж өгнө гээд одоо амлалтаа өгсөн, ажилдаа орцсон байгаа. За, дараагийн ажил. За, хоёр дахь хаалга бол одоо хойд талаас орж ирдэг хаалга. Сая Чойжилсүрэн сайд бас сонирхолтой мэдээ хэлж байна. Боршоогийн боомтоор 134 мянган Тува иргэд орж ирсэн. 2024 онд ганцхан жилийн дотор. Тэгэхээр энэ их Тува иргэд бол Увс аймагт дандаа хөрөнгө оруулалт хийчээд худалдаа үйлчилгээ авчаад мөнгөө үлдээчээ буцдаг. Увс аймагт хэрэгтэй. За минь одоо арын сумууд байна, тийм ээ. Түргэн сагил, Давст, Бөхмөрөн, Ховд сумын иргэд бол бас энэ замаар зорчиж ирдэг. Тэгэхээр энэ хойд хаалгыг бол бас манай залуучууд бол нэг 400 сая орчим төгрөгөөр төлөвлөж. Энийг бол хийж болохоор байна. Аргалын хөшөөтэй, угалзын хөшөөтэй ийм бас нэг хархираа амралт руу салах замын хажууд одоо ингээд төлөвлөөд хийцэн байна. Одоо энийг одоо ивент тэтгэгч нь одоогор энэ хаалгыг манай аймгаас сонгогдсон улсын хурлын дэд дарга Пүрэвдорж гишүүн бас санхүүгийн асуудлыг хөөцөлж өгье гээд бас амлачихсан байгаа. За, нисэх буудлын хажууд бас нэг ийм талбай тохижуулахаар бид бүхэн төлөвлөж байна. Зураг төсвийг гаргачихсан. Увс аймагт онгоцоор ирсэн зочид төлөөлөгч болгон Увс аймгийн онцлогийг олж хардаг байх ёстой. Явахдаа ядаж дурсгалын зургаа даруулдаг газартай талбайтай болъё гэж байгаа. Тэгээ энэ үүднээс 300 сая төгрөгөөр ингээд тохижуулж болно гэсэн ийм зураг төсвийг бид бүхэн бэлдсэн. Хандивлагч нь одоогор тодорхойгүй байна. За, онгоцоор ирэхээс гадна автобусаар бас Увс аймагт зөндөө олон дотоодын жуулчид ирдэг. Ард иргэд зорчдог. Тэгэхээр одоо авто тээврийн үндэсний төв буюу автобусны одоо нийтийн тээвэр ирж зочдог газар тээвэрчдийн талбай гээд ингэж тохижуулъя. 350 сая төгрөгийн зардал гарч байна гэж ийм асуудлыг бас санал болгож байна. За, Цэдэнбалын талбайн тохижилт. Манай Цэдэнбал даргын талбайг бол 2012 онд сайхан, 11 онд сайхан хөшөө босгож шинээр хийсэн. Байгаль цагуурын одоо эрс дээр уур амьсгалаас болдго юм уу, юунаасаа болдгийг бас нэлээдгүй хуучирч муудсан байгаа. Тэгэхээр бид бүхэн бол нэг 213 сая төгрөгөөр энэ ногоон байгууламжийг энэ за минь одоо эвдэрсэн одоо пилта шалыг нь сольё гэдэг ийм төсөв гаргаж ирсэн. Тэгээ энэ ажлыг бол манай улсын их хурлын даргаас нь Нямдорж сайд, манай Увс аймгийн Зүүнговь сумын зээ, улсын их хурлын гишүүн засгийн газрын хэрэг эрхлэх газрын дарга Учрал сайд нар бол бас бүтээж өгөхөөр хөөцөлдөө явж байгаа. Та бүхэнд бас талархлаа гэж хэлье. За, улсын Баатар Гяваны талбай бол бас нэлээд муудсан байна. За, 150 сая төгрөгөөр бас засаж тохижуулж болох юм байна гэж зураг төсвийг бид бүхэн хийгээ бэлдсэн байна. Хандивлагч нь тодорхойгүй байгаа. За, 93 наадам морин оройны газраа шинээр тохижуулж байна. Цэнгэлдэхэд тохижуулж байна. Манай сур харвааны газар маань жоохон тохижилт муутай хоцроод байдаг. Гэтэл Увс аймаг чинь бас сурын харваагаараа улсын наадмын хоёр ч түрүүтэй ийм аймаг байгаад байдаг. Нэг 430 сая төгрөгөөр одоо бас зориултын сурын харвааны талбайг одоо ийм тохижуулж болж байна гэсэн одоо зураг төсвийг хийгээд бэлдсэн. Хандивлагч нь тодорхойгүй байна. За, Борт толгойн тохижилт гээд энэ Найрамдлын хөшөө та бүхэн мэдж байгаа. Тэгээ энийг бол манай Дархан хот дахь нутгийн зөвлөлийн хамааралтай Увс нутгийн уугуул суугуул иргэд маань одоо 202 сая 2 сая төгрөгийн хандив босгосон. Энэ мөнгөөрөө одоо тохижуулж өгөхөөр одоо шийдвэрлэсэн байгаа. За, ирсэн зочин болгон улаан уулан дээрээ гарч бас нэг арц уналгаж сан салхи тавьдаг, тийм ээ. Чандван улаан уулаа шүтдэг. Тэгэхээр Чандван улаан уулынхаа толь дахь толгойгоо бас жоохон өөрчилье. Энэ яг нөгөө нэг компьютер дээрээс зургийг нь авахдаа бас өөр газрын зураг оруулсан байлаа. Бид бүхэн бол тийм гарч зогсох талбай нь ийм байж болох юм. Буугаа доороо бол тийм кофе шоп моптой ийм авто зогсоолтойгоор ийм байдлаар бас ингээд тохижуулж болох юм аа. Нэг 250 сая төгрөг болж байна гэсэн ийм тооцоолол хийсэн. Хандивлагч нь тодорхойгүй байна одоогийн байдлаар. За, урагшаа тээлийн гүйрд биш ээ энэ чинь нэг самбартай хөтөлд аваад авто тээврийн нэг ийм тээвэрчдийн талбай хиймээр байна. 300 сая төгрөг гэж байгаа. Тэгээ бас ирсэн ачааны машинууд бас дотогшоо орохгүйгээр эндээ байрлаад ингээ явж байдаг. Манай тээвэрчдийн маань бас ой болж байгаа. Энийг бол одоо тээвэрчдийн холбоо маань одоо өөрсдөө санаачлаад хандиваа босгоод бас хийхээр төлөвлөж байгаа. За, хүүхэд залуучуудаа бас зориулаад бас нэг жуулчдын гудамж гэдэг юм уу, гэрэлт гудамж гэдэг юм уу, нэг ийм гудамж шинээр үүсгэе гэж байгаа. Өөрөөр хэлбэл манай хуучин Гандангийн ар талдаа, хийдийн ар талд, драмын театрын ар талд гэсэн үг ийм нэг гудамж байна. Энэ гудамжийг бас ингээд бурхан багшийн сэрэг дүртэй хүүхэд залуучдын одоо бас талбай байгаа. Тэр талбайтайгаа холбочихъё. Нэг 250 сая төгрөгийн ийм зардал гарахаар байна гэж байгаа. Энэний хандивлагч нь тодорхойгүй байна одоогийн байдлаар.. Сая Заяавал гишүүн хэлж байлээ. Манай увс нутгийн бас дээр үеийн бахархал байна штэ. Төв хороонд Цэдэнбал, Төв театрт Түмэндэмбэрэл, Төв стадионд Баянмөнх гэж одоо бахархдаг байсан гэж. Одоо Цэдэнбал даргын хөшөө аймгийн тамгын газрын өмнө байна. Баянмөнх аваргын хөшөө аймгийн биеийн тамир спортын газрын өмнө байна. Тэгэхээр одоо ардын жүжигчин Түмэндэмбэрэлийн хөшөөг одоо шинээр баригдсан театрынхаа өмнө бас барья гэдэг ийм санаачлаг гарч байгаа. Энийг манай Улсын их хурлын гишүүн Болормаа, Улсын их хурлын ерөнхий нарийн бичгийн дарга Баасандорж нар зохион байгуулъя гэсэн. А бас мөн Өндөрхангай сумын нутгийн зөвлөл өөрсдөө бас хийе гэсэн. Тэгээ сая нутгийн зөвлөлийн даргатай ярилцж байлаа. Та нар хамтраад сайхан улам сайхан хийж байгаарэ гэдэг байдлаар бас ярьж ойлголцлоо. Энэ тэгэхээр энэ хөшөө хийгдэнэ энэ наадмаас өмнө. За энэ бас гэрэлтүүлэгч чухал. Тэрний нэг ажил бол аймгийн одоо хамгийн өндөр цэг болох одоо холбооны цамхгийг цаатлын зурган дээр байгаа шиг ийм гэрэлт цамхаг болгомоор байна. Нэг 80 сая төгрөгийн зардал хэрэгтэй байна гэсэн ийм тооцоо бас гарч байгаа. Хандивлагч нь тодорхойгүй. За Увс аймаг бас хурдтай гэдгээ бас илэрхийлж, хурдаараа бахархаж, уяажтаараа бахархдаг тийм ээ. Ийм бай гэдэг үүднээс одоо Цэнхэр тэнгэрийн хөлөг гэдэг ийм хөшөө морины одоо хөшөө цогцолборыг шим морь барааны газар одоо шинээр хийхээр төлөвлөж байгаа. Тэгээ энийг одоо манай улсын их хурлын гишүүн Батбаяр түүний Монгол улсын тод манлай Бичээрээн далайнаар бол санаачлаад одоо бэлтгэл ажилдаа орчихсон, өөрсдийнхөө одоо хөрөнгө мөнгөөр санхүүжүүлээд наадмаас өмнө энэ цогцолбор хөшөөгөө хийж өгөх юм аа. Далайгаа одоо баярлалаа нийт увсчуудынхаа өмнө. За энийг бүгдээрээ мэднэ тийм ээ. Өндөр цагаан худаг. Жоохон оройн цагаар хальтгай харвал аймшгийн киноны нэг үзэгдэл юм шиг харагддаг бол одоо тэрнийг өөрчилье. Ядаж өнгө зүсийг нь өөрчлөөд гэрэлтүүлэгтэй аятайхан болгочихъя гэж байгаа. Тэгээ нэг 40 сая төгрөг байвал нэг гадна талыг нэг аятайхан болгоо засч болж байна гэсэн тооцоол байна. Хандивлагч нь тодорхойгүй байна одоогийн байдлаар. Ажилчдын хорооны хүүхдүүд байвал амлаж авч болно шүү. За цэцэрлэгт хүрээлэн шинээр бас нэмж хийе. Увс аймаг цэцэрлэгт хүрээлэн одоо үнэхээр хомс байна. Хүүхэд залуучууд чөлөөт цагаа өнгөрөөдөг газар ховор байна гэж яригддаг. Үнэн. Тэр ч үүднээсээ бас дээр нь ерөнхийлөгчийн тамгын газраас ирсэн бас чиглэл байгаа юм жишиг цэцэрлэгт хүрээлэн байгуулаараа гээд. Тэгээ энийг бол одоо ногоон паспорт гээд манай Цэрэнбат сайдын үед эхлүүлсэн нэг ногоон байгууламж өгөх газар байгаа. Тэр газар хийхээр төлөвлөж байна. Тооцоолон хийж үзсэн нэг 1.5 тэрбум төгрөгийн санхүүжилт хэрэгтэй ийм ажил байгаамаа. За Увс аймагт ирсэн болон эсвэл одоо хүүхэд залуучууд, оюутан залуучууд одоо ингээд зураг даруулдаг газар бас ховор. Бал даргынхаа хөшөөн дээр нэг даруулна, Баян аваргынхаа хөшөөн дээр нэг даруулна. Тэгээ ядаж нэг ийм зураг даруулахад зориултын ийм нэг газрыг нэг 6-аас 10 газар өөр өөр хэлбэртэй, өөр өөр өнгө дизайнтай увс нутгийн онцлогийг шингээсэн ийм зураг даруулах байршлыг одоо бас тогтчуулъя гэж байгаа. Энэ бол нийтдээ нэг нь бол 5 сая төгрөг, 10 ширхэг нь бол 50 сая төгрөг болно гэж байгаа. Ариун цэврийн байгууламж энэ зуны одоо Увс аймагт ирж байгаа энэ ойн арга хэмжээний үеэр хамгийн багадаа 100 мянган дотоодын жуулчин ирнэ гэж тооцож байгаа гэдэг. Гэхдээ энэ 100 мянгаас 150 мянга болох магадлал өндөр. Тэр бүх хүмүүсийн жорлон нь яах вэ гэдэг асуудал бид бүхний бас хамгийн тулгамдсан асуудлын нэг нь. Тэгэхээр нийтдээ хичнээн билээ энэ чинь 500 орчим жорлон билүү 1000 орчим жорлон билүү ингээд бид бүхэн байрлуулах юм аа. Увс нууран дээр, Хиргас нууран дээр. За минь одоо наадмын талбай дээр, морь барааны газартаа. За минь одоо хоноглох байрыг зааж өгнө. Манай Увс аймгийн Улаан байгаа нийт зочдуудлын орны тоо бүгдээрээ нийлээд 500. 150 мянган хүн ирэх юм бол 149 500 хүн зочдуудалд орох боломжгүй. Тийм болохоор ах дүү төрөл садан дээр очино. За очдог айлгүй хүмүүс нь бол түрээсийн гэр, түрээсийн майхан ийм кемпүүдийг бид бүхэн үүсгэж өгье. Гашууны голын гол дагуу улаа тойроод урагшаа өргөн ширэгт хойшоо хар ус тийм ээ шавартын нам чиглэлд ийм газруудыг бид нар одоо бий болгож өгнө. Ирсэн жуулчид мөнгөө төлөөд түрээсээ төлөөд гэрт орж болно. Эсвэл өөрсдөө майхнаа бариад хоноглож болно. Харин төрийн зүгээс бид нар жорлон барьж өгөх ёстой. Хогийн цэгийг нь байгуулж өгөх ёстой. Төр цэвэрлээд аваа явчих ёстой тэрнийг. Тэр үүднээс энэ журлангийн асуудлыг бол иж бүрнээр нь цогцоор нь ингэж шийдвэрлэхэд одоо энэ Улаан уулын хажууд ч гэж байна. Соёл амралтын хүрээлэн одоо байж болох бүх л газараа одоо жорлон байгуулнаа. Энэ жорлон дотор олон янз суурин жорлонгууд хийгдэх газраа хийгдэнэ, зөөврийн жорлон хийгдэх газраа хийгдэнэ, түрээсийн жорлонгууд ч бас ашиглана энд. Ингээд одоо 1.9 тэрбум төгрөгийн санхүүжилт шаардлагатай яг энэ журлангийн чиглэлийн одоо зөвлөх үйлчилгээ үзүүлдэг компанийн тооцоол нь ингэж гарсан байгаа. Тэгээ бид бүхэн бол энэ асуудлыг одоо байгаль орчны сайдад хандсан одоо бүтэх хэсэг нь одоогоор тодорхой болоогүй ингэж явж байна. За, соёлын хүрээ байгуулнаа гэж байгаа. Одоо наадмын талбайн өмнө одоо бид бүхэнд 1 га орчим газар байгаа. Тэндээ бүх сумууд нь 3 3 гэртэй нутгийн зөвлөлийн гэр гэдэг нэртэй. Гэхдээ тэндээ бас сум сумынхаа онцлогийг харуулсан уламжлалт тийм музейн үзмэр ч гэдэг юм уу, ардынхаа бас биет болон биет бус өвийг харуулсан юм онцлогтой соёлын хүрээг бий болгоно. Энд бол нэг 230 сая төгрөгийн тохижилтын ажил шаардлагатай гэсний тооцоол гарсан байгаа. За, дараагийн слайд. За, хэд хэдэн гудамжийг бол одоо наадмын талбай явах хэд хэдэн гудамжийг төв замаас наадмын талбай явж байгаа. Одоо М март гэж яриад байна л да. Одоо хуучнаар ах үйлчилгээний уулзвараас дээшээ явж байгаа. Нөгөө нэг нь бол одоо хуучнаар одоо их наядын уулзвар гэж ярьдаг. Кино театраас дээшээ явж байгаа уулзваруудыг бас минь одоо ногоон байгууламж бүхий явган хүний замыг нь шинэчлэх байдлаар тохижилтыг хийхэд нэг нь 371 сая, нөгөөх нь 351 сая төгрөгийн юм зураг төсөв хийгдсэн бэлэн хүлээгдэж байна. За, минь одоо Увс нуурын дэргэд нэг угтах хаалга хиймээр байна гэж байгаа. Увс аймагт очисон хүн болгон Увс нуурандаа очдог. Тэгээ энэ хаалга нь бас Увс аймгийнхаа соёл ёс заншлыг харуулсан ийм аятайхан ийм хаалганы ийм тохижилт хиймээр байна. Ирсэн хүмүүс бас нэг зургаа даруулаа явдаг ийм газар байвал зүгээр байна гэсэн ийм саналыг бас орон нутгийн иргэд бас гаргасан. Тэгээ энэ ажлыг хийхэд бол нэг 100 сая төгрөгийн шаардлага байна гэсэн ийм төсөв хийгдсэн байна. Гэхдээ энэний хандивлагч нь одоогоор тодорхойгүй ийм ажил байна. За, гэх мэтчлэн одоо нийтдээ 22 ажлыг бид бүхэн энэ ойг тохиолдуулаад хандиваар хийж болох юм а гээд зураг төсвийн хийгээ бэлдсэн байна. Тэгэхээр энэ 22 ажлын нийт төсөв 9.3 тэрбум төгрөг бол наадам хийгээд явхад ард нь үлддэг тохижилт бүтээн байгуулалтын шинжтэй ийм ажлууд юм. Тэгэхээр энэ ажлуудаа ч гэсэн одоо манай сумын нутгийн зөвлөлүүд төгсөлтөөрөө ч гэдэг юм уу ингээ хийж болно. Тэгээ энэ ажил дээр бас нэг ажил орхигдсон байна. За, тэрийг бол одоо өөрсдөө хэлэх бол яах вэ? Бас нэг төгсөлтийн нөхдүүд бас ингээд талбай хашиж аваад ингээд мод тарьчихсан, хашаа барьчихсан ийм газар байгаа. Тэрийгээ бас тохижуулаарай гэж аймгийн зүгээс бас шаардлага тавьж байгаа ийм ажлууд бас байгаа. За, ингээд одоо та анхаарал хандуулсан та бүхэндээ баярлалаа. Та бүхэн минь одоо Увс нутгийнхаа ойд бас ийм байдлаар оролцож санхүүгийн дэмжлэг үзүүлэх ийм боломжууд байна гэдгийг бас танилцууллаа. Ингээд одоо хаан ч ус нь увсынх нь дэм дэмдээ гэдэг тийм ээ. Нутгархаг гэж яриад байдаг. Би тэрийг бол нутгархаг гэж ойлгодоггүй. Ер нь дэм дэмдээ байх чанар ихтэй байгаль цаг уурын онцлог хүнд нөхцөлд аж төрөн амьдарч өссөн учраас тамирчид нь ч тэр урлаг спорт соёлынхон ч тэр энэ эрдэмтэн ч тэр улс төрчид нь ч тэр нэлээн тийм зоримог дандаа нэг тийм амжилтанд хүрдэг ийм хүмүүс байдаг. Тэгэхээр та бүхнийгээ цаашдаа ч гэсэн бас дэм дэмдээ явж бие биенийгээ түшиж, бие биенийгээ дэмжиж амжилтанд хүрч байгаараа гэдгийг одоо Увс аймгийн засаг даргын зүгээс бас захиж хэлэх байна. Анхаарал тавьсан та бүхэндээ баярлалаа.